Öksünü gündür duracaksın ha. Улсын хурлын эрхэм дарга гишүүдээ. Эдийн засгийн байнгын хорооны 2020 оны 8 дугаар сарын 18-ны өдрийн хурлаанаар Монгол Улсын засгийн газраас 2020 оны 8 дугаар сарын 14-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсыг 2021-аас 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг батлах улсын хурлын тогтоолын төслийг хэлцэх асуудлыг хэлцлээ. Монгол Улсын улсын хурл 2018 оны 37 дугаар тогтоолоор батлсан Эдийн засаг нийгмийг 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэлд эдийн засаг нийгмийн хөгжлийн нийт 5 бодлого, 20 зорилт, 135 арга хэмжээг хэрэгжүүлэхээр тусгаснаас 70 арга хэмжээ нь 100%, 42 арга хэмжээ нь 70%, 11 арга хэмжээ нь 40% биелэлттэй, 12 арга хэмжээ хэрэгжээгүй, нийт арга хэмжээг 76.9% биелэлттэй гэж дүгнсэн бөгөөд тус арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхэд нийт 8.7 их найд төгрөг төлөвлөсөн боловч 6.1 их найд төгрөгийн хөрөнгө зарцуулсан төлөвлөсөнтэй харьцуулахад 70.3% гүйцэтгэлтэй гарчээ. Макро эдийн засгийн бодлого амжилттай хэрэгжснээр эдийн засаг өсөлт гарч үндсэн чиглэлийн зорилт арга хэмжээний хэрэгжилт өмнөх жилдээ харьцуулахад сайжирсан боловч санхүүжилтийн их үүсвэр төлөвлөгөө үндсэлгүй хийсэн бэлтгэл ажил хангагдаагүй тооцоо судалгаа дутуу зорилт арга хэмжээг төлөвлөсөн гэсэн дүгнэлтийг үндэсний аудитын газар хийсэн байна. Уг бодлогын баримт бичиг нь Монгол Улсын үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 1-р хэсгийн хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэсэн 7-р цаалт хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн 5 дугаар зүйл 6 дугаар зүйлийн 6-7-1 6-7-2 заасан хөгжлийн бодлого төлөвлөлтөд баримтлах зарчим шаардлагад нийцсэн байна. Байнгын хорооны хурлаанаар төслийг хэлцэх үед улсын их хурлын гишүүн Жэ Гамбаатар чин зоригнаар бодлогын баримт бичгийг алсын хараа 2005 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого болон засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөртөө уялдуулах байгалийн баялагийг иргэдэд тэгш хүртээх баялагийн сан байгуулахад анхаарах улсын их хурлын гишүүн энх баяр ирэх 5 жилд төрийн өмчит компани нэмж байгуулахгүй байх ингэснээр төр дүүсдэг өндөр зардлыг багасгах авилгалд өртөх өрсөлдөөнийг хязгаарлах монопол байдлыг арилгах боломжтой болох улсын хурлын гишүүн Дорчанд бодлогын баримт бичгүүдийн хоорондын уялдаа ганх бодлогыг 5 жилээр төлөвлөх тохиолдолд үр дүн хянах үнэлэх боломжгүй тул 4 жилээр төлөвлөдөг болох банкны реформ хийхгүйгээр улсын хөгжлийг ярих боломжгүйг анхаарах улсын хурлын гишүүн Батлууд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад нийгмийн эрүүл мэндийн боловсрол олох асуудлыг сургалтын хөтөлбөрт тусгах шаардлагатай хүний нөөц болон зардлын асуудлыг шийдвэрлэх орхон аймагт шинжлэх ухаан технологийн чиглэлээр парк байгуулан ажиллаж үр дүн гарч байгаа учраас үүнийг бодлогоор дэмжих улсын их хурлын гишүүн Ган Хуйг Кембрижийн сургалтын хөтөлбөрийг нэвтрүүлэх асуудлыг боловсролын салбарын нэг чухал үзүүлэлт болгож оруулах зөвшөөрлийн тоог багасгах замаар хувийн хөвшлийг дэмжих Эдийн засгийн байнгын хорооны эрхлэх асуудлын хүрээнд гадаадын хөрөнгө оруулалтын асуудал хариуцсан төр хороо байгуулах. Улсын их хурлын гишүүн Б инх хамглан эрчим хүчийг дотооддоо үйлдвэрлэж хэрэгцээгээ бүрэн хангах. Бүтээгдэхүүн хуваах гэрээг байгуулах замаар гадрын тосны нөөцийг нэмэгдүүлэх. Хийн хоолон асуудлыг шийдвэрснээр валютын урсгал нэмэгдэх боломжтой зэрэг санал гаргасан болно. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дээрх тогтоолын төслийг үзэл баримтлын өрөөнд хэлцхийг дэмжиж улсын их хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсыг 2021-аас 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийг хилцэх хэсэг хилцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгэлтийг хилцэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа. За хууль санаачилгын